За, тэгээ манай бичиг бомб 24 цагаар ажиллах боломжтой цахим гадаад паспорт захиалах киосктой боллоо. Тэгэхээр иргэд бас өөрсдөө бүрч ирээд шууд одоо захиалга өгөөд аливаа ас дараалалгүйгээр бас бүртгэлийн байгууллагын ажиллах цагийн хуваарийг болон хаана одоо ойрхон бүртгэлийн байгууллага байна гэдгийг харгалзалтгүйгээр бичиг бомбоос бас цахим гадаад паспортоос захиалж авах боломжтой боллоо. Тэгээд бас төрийн үйлчилгээг иргэдтэй улам өөр ойртуулж байгаа. Бас цахим үйлчилгээ бол бас засгийн газрын бас зорилтыг хүрээж бас хүрээд энэхүү бас цахим гадаад паспорт захиалах киоскыг бас байршуулж байгаа. Тэгээд хөлийн бомбуудад байршуулж байгааг бас энэ ээлжинд бичиг бомбтой бас киоск байршууллаа. За, тэгээд өдрөл гэмтрэхгүй сайн ажиллагаа ажиллаа сайн. Тэгээд та бүхэн бас сайн ажиллаж хамгаалаарай гэж хүсье. Баярлалаа. Аа.